Five, four, three, two, one. Interrupt. Osray, çoğu. Aaa, reflektif kubiyatı ya. Çoğu. Watch your step. Watch your step. Наад чи одоо инхиг хар дарсан зүйл үстэй. What's your step? Маа нэг үхт. Хаантрал үхсэн баг. Хатаа бодлоо. Тэм байна. Оо ши. Дунга морлок рүүдүүд нь над руу бүгд үсэрчлээ баг. Рекап аарсан чам. Тэгээ чат уу? Чат. Яа, ямар азар сиди дарчаг юм бэ зэ? Нэг нь одоо рефлектээ ч тэр өөрт нь орчиж байгаа шүү дээ. Ийм.
хоёо штэ. Өтгөнд Батар үйлч гэдгийг би энтро. Аа л ослоо штэ. Фак. За би оракл энэ. Яаж авах ч юм бол гад гарэ гарэ гарах гэж байна. What's your step? Боро Буруу скилээ дарт. Айд торонд ачлаа. What's your step? What's your step? Тэр цаатгийн орох. Йоо, хилд үлчлээ. Танк нүгц юм тий. Акин шит үгүй л энэ да. Намаг бол алуулчлаа. Хүүцэн үү тэгэд. Гүйлээ. Гүйлээ дөөр явах. Бид нар бас өгчч. Лослох гээд гараа авсан юм бах та. Юу гал лослох гэж байна. Манай энэ танк гэхдээ хантраас илүү зодддог. Өөрөөр хэлбэл зодд юм байна. 158 кад үзсэн шүү дээ. Амьд үзснээ ганцаараа бүгд нь хатсан. Харин тийм. Зоргоороо танк байна уу? За тэр оракл авчих. Interrupt. Наатлын үчиг наатлын ороклын авчгаа. Орокл би үчиг.
Яа, ковид юм бэ? Зоол ерөөсөө тэр баруун талд гарч ирэх юм л аплал. Аа, түр би зүүнд энэ авч. Interrupt. Баггүй. Incoming. AOE incoming. Interrupt. Shockwave. Interrupt. Shockwave. Он дайжгүй хийчихсэн шүү. Трафтуудаа ядгуулсан. Shockwave. Юу гэж шүү? AOE incoming. Interrupt. Нэг тийм интрафт хийгэрэй. Fuck. Interrupt. Ика гэж ингэж. Shockwave. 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 Nice. Я хур. Ба энэ сошио өгчгүй явчихвал те. Яг нь сайхан цагаар явж энэ даавална. Баст мастын ч гэсэн сайхан орж ирлээ. Болон би сайхан сидэг байхад л бас л болчихсан бас. Knocking back. Watch your step. Knocking back your feet. Watch your step.
Knocking back. Yeah, yeah. Мандрыг өгчих юм бол саяны сүүлчийн пакэн дээр өгчлээ. Ээч. За доор очиод хэлээрэй. Релиз хийхээс. Ей. Цаглаа та. Дэвшгэ. Хоёлаа. Гах гах. Чтэн хамгах хэв та. Pulling in. Run. Сайн ихтэй хоёул яаж байгаа юм бэ? Хоёул хоёул. Crowd control. 2160 пин гэсэн шиг хөвгөл цай. Crowd control. Crowd control. Crowd control. Crowd control. Энэ хаантар дахиад өгчлээ юу? Crowd control. Цэгот. Цэготчлаа штэ сая би. Fucking shit. Хэлтэн бэ. Pulling in. Run. Run.
Яа тэр дурак гэж. Run. Pulling in. Run. So, Bladestorm буруус. Тэ хэргэлчихээ. Crowd control. Crowd control. Crowd control. Crowd control. Attack totem. Nice. Keep moving. Attack totem. Keep moving. Attack totem. Keep moving. Phase two. Онд ажгүй. Давлан боломж байна да. Байна да. Одоо тэр нөгөө нэг том хэд дээр л өгчихгүй болвол. Оо, сая миний аагуур саний босс дээр 11% зодсон шүү дээ. Амар тоцсон шүү дээ. Хоёр гурвч явчих шүү дээ. Тийм байна. 7.1 Тэр нэг ритм дээр ерөнхийдөө яагаад үнэн бос таруу та. За энэ дээр Thundering Roar хатгалж байгаа дарааг тэр.
Оо таа явахгүй юм бахтаа. Оо ноо энэ бүдүү зогсчихоо ма. Interrupt. Баа баггүй. Aqua Blast. Тасалч надад. Яна 4 минут. Бүтэнд 2 байгаа. Counter die. И бүрэ нэг. Хм, та энэ ихээр амар дэмим хийгээд наа энэ. Хаа. Тот. Маша аваад. Тотмар өгдөг. Яа, 3 минут ласлаад. Заа, симпер сиди дээр зодсон зодсон. Яа на одоо ласт байх гэж төлөвлөд. Харин одоо ингээд нүтэндээ одоо. Би яж хацаа сэдгээ дараа балтсан. Хамон хэнийг хүлээж байгаа юм бэ? Аа мана. Target you. AOE incoming. Target you. AOE incoming. Yeah. Target you. Заа байхгүй өгөхөд гэс. Гэрэс. Арон таун секунд. Өдөрөө. Боро. Ой. Йо, зайлаа. 1 секунд. Е, 1 секунд туу. Ганцхан секунд. Аак.
Оо, шам яд унчлаа шьт. Оо, ямар азгүй юм бэ? Сая маань өхөөгөө бол тэгээд алчлаа. Би сая ихдээ бүр яалтчгүй явах газаргүй болоод. Ой, баг хийцэн газар хайрын ээ. Фак яа те. Өөлмөр санагдах. Бацаа юм би ганц секундэр хацраадахтай байх. Энэ юугаас хараатай дааж бай нөгөө байли шүү дээ. Тэг яг хөө энийг хэзээ нэг өдөр нүд нь л бахалтаа. Нэ хантер хэрэггүй авсан маань хантер угаас амар их хөгцөө. Тэ? Тийм хантер жоохон суудаж та. Рог л авах. Түдийм нь хантерч. Юу болчих вэ чи? Rice 21. Rice. Надаа dark heart 20. Яй. Dark heart нь бол намархан даа. Ах юм. Ой, нэг секунд татрах таа. Ганцхан секунд шүү дээ.